засгийн газар үйл ажиллагааны хөтөлбөрт орсон чухал зорилт нь энэ төрийн албан хаагчдын сайлинг инфляцийн төвшөнтэй уялдвал жил үр нэмжээ нэгдэг энэ зорилт байгаа юм. Энэ зорилт хэрэгжүүлэх толботойг манай энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын яам нэлээд одоо тийм байсварт оролцох ёстой. Сүүлийн жилүүд тарж байхад сүүлийн 2 жилд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамныхан маань салин хөлсний бодлого ярих юм байгаад салбарын яамдууд нь салин нэмнэ гэж ярьдаг бол. Тэгээ салбарын яамтууд нь салин ярихдаа нэг мэрэгжлийн бос учраас сайтууд нь дандаа урьдчилж пэсээр сошиаллоор мэдээлэл хийгээд тэгээ тэрнээсээ болоод алдаа гаргаад байна шүү дээ. Өнгөрсөн жил эрүүл мэндийн сайт салин 2 сая төгрөнгө цаашдаа 3 сая хүргэнэ гэж мэдээлэл хийсэн хаа байна. Боловсролын сайт багш нарын үндсэн салин 1 сая төгрөнгө хүргэнэ. Тэгээ тэрнээсээ дээш нэмэгд урамшуул авдаг болгоно. Багш нарын доод салин 1 сая болгоно гэж сошиаллоор байхын зарлцсан. Одоо хаа хүнд байхгүй. Энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын яамын салин хөлснийхөө бодлогыг нэг гартаа авч улсын хэмжээний нэгдсэн нэг бодлого гарах хэрэгтэй шээ. Хөдөлмөрийн хуулиар эн чинь хөдөлмөр нийгмийн зөвшил улсын хилцээрийг танаа яамд ахалж хийдэг. Засгийн газараас удирдамж авч жаад. Тэр улсын хилцээр чинь үндслээр салбарын яамдууд нь салбарынхаа хилцээр хийдэг. Энэ хуулийг хэрэгжүүлмээр биш. Засгийн газар төрийн албан хаагчдын салин үсгийг нэмэгдүүлэх бодлогыг хөдөлмөрийн сайд оруулдаг. Энэ бодлогыг нь үндэслээд гаргасан шийдвэрийг нь эрүүл мэндийн сайд, боловсролын сайд нар сурталчилдаг, хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулдаг ийм л хуульт нь шүү дээ. Бид ч гэсэн өмнө засагт байхдаа ингэж л явж ирсэн шүү дээ. Сарангал сайд бидний манай яамны урдуур ороод эмчлэрийн салин тэдээр нэмнэ гэж нэг тугарч үзээг. Бидний гаргасан бодлогыг л дараа нь сурталчилж ийм боллоо, ийм арга хэмжээ хэрэгжүүлнэ гэж ярьдаг л. Тэгэхээр энэ хөдөлмөрийн яам энэ одоо бодлогоо салин үснийхэн бодлогыг гартаа авч улсын хэмжээний салин үсний бодлогоо гаргамаар байна шүү дээ. Энэс ч юм болоо салбарын яамд очи одоо янз янзын салин ярддаг юм ярддаг. Тэг хэрэгжихгүй ийм одоо юм яваад. Тэг сүйд нь байхан худлаа ярддаг, хүлээлт үсгэсэн гэсэн ийм л нэртэй болоод дууслаа шүү дээ. Тэр хөдөлмөр нийгмийн зөвшөөрлийн гурван талд улсын хилцээр хийж байгаа юм уу? Тэрний чинь үндслээд энэ яамд очи салбар хилцээр хийх ёстой шүү дээ. Би өнгөрсөн жил эрүүл мэндийн яам салбар хилцээр хийхдээ гурван талд улсын хилцээр хийгээгүй байхад эрүүл мэндийн яам төрүүлээд хилцээр хийцээ л гэж ойлгосон. Хоёр дахь асууд нь хөдөлмөр нийгмийн хамгааллын яамын сүүлийн жахан аж төрийн албан хаагчдын ажлын байр тогтвортой байх нийгмийн хамгааллынхаа юм дээр жахан бас гоцтой баймир шүү дээ. Төр үйлчилгээний албан хаагчдыг багламжшаал албан хаагчдыг хувийн шилжүүлнэ гээл энэ жил жингээ өвлжингөө хамарч байгаа нь ярьлаа шүү дээ. Салингийн өхгүй нэмэгдлийн урамшуулал нөхгүй байна гээл тэдний ажлын байр баталгаатай байх үгүй юу? Хувийн шилжүүлэх нь зөвөө буруу юу? Нэмэгдэл урамшуулалтыг нөхөн зөвөө буруу юу гэдэг чинь нийгмийн хамгаалал өдөр яамны одоо байсвар голлох одоо дуу хоолой байх шүү дээ. Ерөөсөө энэ яам одоо дугардаггүй. Тэгээ яамтууд нь сангийн яам нь тэгээ дураар янз янзын имийг салбарын яамтууд нь янз янзын имийг ингээд энэ салин хөлс нийгмийн хамгааллын баталгаатай ажлын байртай холбоотой энэ одоо юм чинь ингээд бодлогогүй боллоо шүү дээ. Та бүхэн нэмэр энэ дэж анхаарахч жоохон нэг байсвартайгаан тэр хуулийн өөрийн үйл ажиллагаа явуулаа жоохон өөрийнхөө гэсэн байсвартай бодлоготой гостод болох юм дэж анхаармаар байна. Эрдүүлэг дарга тэр цааш анхаарахгүй энэ эрүүл мэндийн салбарын ажилчдын салин 2 сая төгрөгнөөр нодон танаа яам зарлцсан. Энэ чинь болвол санхүүжилтийн арга механизм нь өөрөөр учраас 2 сая төгрөг төлөх боломж байхгүй шүү дээ. Нэгдсэн имлэгүүд бүсийн онцлогоо имлэгэн төвүүд бол боломж гарч магадгүй. Клиник одоо төрөлдсөн 3 имлэг дээр боломж гарч магадгүй. Тэр сумын эрүүл мэндийн төвдөр чинь салин 2 сая төгрөх боломж байхгүй шүү дээ. Та бүхэн мэдж байгаа шүү дээ. Сум эрүүл мэндийн төв чинь сангуучлтийнхаа нэг 12-15% сая нэмэгдүүлснээр нэг 15-6 орчим хувийг л эрүүл мэндийн даатгал сангуучлт даатгалын сангаас бүрдүүлж байгаа шүү дээ. Ийм одоо сангуучлтийн арга механизмд явж байхад сумын эмч нарын саялан 2 сая төгрөгтэй хөөрөх ямар ч боломж байхгүй. Энэ нөхцөл байдлаа өөрсдөө таахан ойл мэдчихэдэг байлгүй дээ. Ингээд жоохон бодиттой юм яриа бодиттой шийдвэр гаргамаар байна. Бид нар нодногоос хойшлоо одоо эмч нарын саялан нэмэх ёстойг яриад байсан. Одоогөр одоо нэмэгдсэн юм баггүй. Шийдлийн одоо тэр сумын эрүүл мэндийн төвүүдэд олох сангуучлтыг хоёр дахь нэмэгдүүлж өгсөн. Тэр нь одоогоор хэрэгждэггүй. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар хэдэн сайхан хүн сурталтай таашийн бүх юм цахин болцсон гэдэг албаараа хавцсан усууд. Гэхдээ энэ чинь хугацаа алдах юм байж магадгүй, алдаа гарах юм байж магадгүй шүү дээ. Тэрийг чи яагаад засаад өөрчлөлт оруулаад сангуучлт нөхч болдгүй. Ингээд сумын эрүүл мэндийн төвүүд өрхийн имлгүүдийг манаас цахин болцсон, хугацаанда өгөөгүй, алдаатай материал өгсөн. Дахиж одоо засаг арга байхгүй манах цахим гэдээ ингээд далмуурыг хавьчихсан болсоо. Тэр эрүүл мэндийн төвүүдийг үйл ажиллагаа хэвээ явуулах иргэдийн амь насыг эрүүл мэндийг хамгаалахын төлөлд та нар ажиллаж байгаа юм байна.
Энэ цахим юм ач гэсэн бас ирж хармаар байна. За сарангилгшин үг лээ.